Байна уу? Байна уу? Байна уу? Аа, байна, сайн байна уу? Энхсайхан мөн үү? Тийм байна. За, юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Аа, за, баярлалаа. Би нийслэл Улаанбаатар хотоос FM радиогоос тантай холбогдож байна. За, баярлалаа. За, тэгэхээр төрсөн өдрийн баярын мэндчилгээ чин сэтгэлийн үгсийн хамтаар яг энэ цаг мөчид танд хаяглагдаж, зориулагдаж ирсэн байна. Тэгэхээр та утсаа барьж байгаад энэхүү мэндчилгээ, сэтгэлийн үгс, ая дууны бэлгийг бас хүлээн аван сонсоорой. За. За, өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгийн отгон дүү Өвөрхангай аймгийн Арвайхэрт сууж байгаа хайртай дүүдээ төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье хэмээн. Эгч Аамка, ах Отгоо, Түвшин, за Апрагийн Жипопигээс дүү Батням Эрхүүгээс Айбогоос нь гэсэн байна. За мөн эгч Энхтуяа, Энхжаргал, за мөн хүү Энхжаргалаас нь Энхсайханаас нь гээд бүх ахан дүүсээс нь баярын мэндчилгээ дэвшүүлж байна. За, баярлалаа. За, маш гоё өөдрөг сэтгэлтэй үргэлж одоо гялалзаж эрч хүчтэй амьдраарай. Хайртай шүү. Дүүгээрээ бас бахархдаг шүү. Бид нар нь одоо бүгдээрээ гарч байгаа цагаан сарын баярын мэндийг бас давхар хүргэе. Сар шинэдээ сайхан шинэлээрэй гэж энэхүү мэндчилгээг таны баяр дээр давхар баяр болгон илгээж байна. За, баярлалаа. Тий, бүх ахан дүүсээс нь, тий, ах эгчээс нь, хайртай хүүгээс нь гээд бүх ахан дүүсээс нь олон ойр байгаа бүх хүмүүсээс нь танд зориулаад баярын мэндчилгээ илгээж байна. Тэгээд миний дүү хүчтэй өөрөөсөө дандаа гэрэлтдэг эмэгтэй шүү гэж энэ мэндчилгээг дамжуулсан байна. За. Бүсгүй минь, чи үргэлж инээмсэглэж байгаарай. Бүдэрч унасан чулуугаа хараад ч инээж яваарай. Учир нь ертөнцийн юм бүхэн чиний л төлөө хөдөлж байдаг юм аа. Эргэх нараа тойрон эргэх тэнхлэг нь чи билээ. Эрдэмтэн мэргэд чамайг л жаргаах гэж сургаал номоо хайрладаг юм аа. Магадгүй энэ эх дэлхийд минь нар сар хүртэл чиний л төлөө ээлжлэн хөөрч мандаж байдаг. Тийм болохоор миний дүү мундаг хүчтэй байгаарай гэж энэ мэндчилгээг танд зориулсан байна. Тэгээд маш сайхан дууны хамтаар илгээж байна. Хандмаагийн уран бүтээл өөрөөрөө гэрэлтэх эмэгтэй гэсэн сайхан эрч хүчтэй дууны хамтаар танд зориулан илгээж байна. Тэгэхээр та утсаа барьж байгаад мэндчилгээг сонсоорой хоёулаа нэг дуу сонсоод бас эргээд уулзъя. Дуун дундуур танд зориулагдсан сэтгэлийн үгсүүд хамт хүрнэ. Хүсэл мөрөөдлөөрөө жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлэглэж ирсэн энэ л өдрийг хэзээ ч мартагдахааргүй дурсамж дүүрэн сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй гэж хайртай дүүдээ зориулан баярын мэндчилгээг ах эгч дүү нараас нь, ах эгч нараас нь одоо зориулж хүргэж байна. Тэгээд бид бүхэн хамтдаа нэг сайхан дууг сонсоод эргээд уулзъя. Барьж байгаа мэндчилгээг сонсоорой. Өглөөний нарнаас хүчийг би авна. Өөдрөг сэтгэлээр бүхнийг би эхлэн. Өөрийнхөө гэрлийг дэлхийд би түгээнэ. Өнөөдрийг бүтээх итгэл дотроос гэрэлтэнэ. Би бол өөрөөрөө гэрэлтэх эмэгтэй. Бүхнийг даван туулах зүрхэндээ гэрэлтэй. Өнгөлөг өөдрөг амьдралын аялал. Өөрийн мөрөөдлөөр чигүүрэн ниснэ. Салхи сэвэлзээд үсийг минь нэлэвхээд. Санаанд минь төгс ирээдүй гэрэлтэй. Амин голдоо тээсэн хүсэл мөрөөдлөөр. Ажралгүйгээр би амьдралаа бүтээн. Би бол өөрөөрөө гэрэлтэх эмэгтэй. Бүхнийг даван туулах зүрхэндээ гэрэлтэй. Өнгөлөг өөдрөг амьдралын аялал. Өөрийн мөрөөдлөөр чигүүрлэн ниснэ. Алхам бүрдээ итгэлээ бат отгон.. Орчлонгийн цэцэг мэт өнгө алгалаж гоодон оршихуйн өчигт жаргалын эгшигэнд хөглөгдөж ороо бусгаад хөл алдалгүй тэнцэж од мэт гялалзаж нар мэт мандаж явна шүү дүү минь хайртай шүү. Урагшлах амьдралд нь гэрэлгийг авчрах бэрхшээлд нь зориг дэм санаа найруун санасан бүхэн үргэлж бүтэж биелэж байх болтугай. Амьдрах энэхэн насанд нь зовлон гэж бүү байг. Ажиллах үхс үйлсэд нь амжилт бүтээлээр дүүрэн байж сурах их эрдэмд нь хязгаар гэж бүү байг. Хийсэн бүтээсэн зүйл нь дандаа өөрт нь алдар гавьяаг авчирч байг ээ. Дүүдээ хайртай шүү. Эрч хүч, гялалзсан их амжилтыг хүсье. Дүүгээр бахархдаг шүү гэж. Хайртай дүү Энхсайхандаа зориулаад төрсөн өдрийн баярын мэндчилгээг эгч Амка, ах Отгоо, Төвшин, Апаргийн Жибапигээс дүү Батням, за мөн Алс холын Эрхүүгээс бас Айбоогоос нь гэсэн байна. За мөн эгч Энхтуяа, Энхжаргал мөн хүү одоо Энхсайхан нараас нь гэж энэ мэндчилгээг зориулан хүргэсэн байна. За хүү Энхтамир юм байна шүү. Би одоо маш олон Энх гэсэн нэрнүүд уншаад байсан. Одоо энхүүд дунд төө. Тий. Тэгээ Энхсайханд одоо зориулж байгаа мэндчилгээ шүү дээ, тийм ээ? Аа, тийм. За өөрөнгө нутаг сайхан байна уу? Сайхан үлдсэн үү? Аа, сайхан. Одоо хаврын сар гарах гээд маш сайхан дулаараа сайхан байна. За хаврын тэргүүн сарын шинийн нэгэн одоо хэдхэн хоногийн дараа айлчлан ирэх гэж байна, тийм ээ, могой жил. За яг энэ цаг мөчид одоо мэндчилгээг хүлээж авч сонслоо. Мэндчилгээ дамжуулсан энэ олон сайхан ах эгч нартаа хандаж юу гэж хэлмээр байна? Бүх одоо ахан дүүсээс нь гэсэн байгаа энэ мэндчилгээ бол. За тэгээд төрсөн өдрийн мэндчилгээ зөвшөөрсөн ах дүү нартаа, хайртай хүүдээ, ах эгч нартаа бүгдээрэнд нь маш их баярлалаа. Тэгээд бүгдээрээ эрүүл энх байж урт удаан аз жаргалын дээдийг хүртэх болтугай гээд бүгдээрэнд нь хайртай шүү. За тэгэлгүй яах вэ? Маш сайхан ерөөл ботор шиг. Гэнэтийн бэлэг авлаа. Маш сайхан байна. Хүргээх маш их баярлалаа. Амкадаа маш их баярлалаа. Хайртай шүү та бүгддээ. За энэ сайхан өдрийг өглөөний нарны тунгалаг туяа мэт үргэлж одоо гэрэлтэж тэ өргөө гэрийнхнүүдээр аз жаргал эрүүл энх сайхан бүхэн хурган орж байг. Гарч буй могой жилдээ санасан бодсон ажил үйлс нь өөдрөг бүтэмжээр дүүрэн байх болтугай. За баярлалаа. Та гэсэн бас энэ баяр мөчийг хуваалцсан танай хамт олонд бас ажлын өндөр амжилт хүсэн ерөөе. Маш их баярлалаа танд. Сайхан баярлаарай. Баяртай. За баярлалаа. Баярлалаа. За..